Тусгаар тогтнолын бэлэг тэмдэг, төрийн хүч болсон цэрэг цагдаагийн албан хаагчдын жавхааг дүрмт хувцс бүхий албан хаагчид илтгэдэг. Дэлхийн түүхэнд цэрэг арим үүссэн цагаас цэрэг цагдаагийн албан хаагчид тусгай дүрмт хувцстай болсон нь бусдаас ялгарх, дайтах ажиллагаанд нь сүр хүч нэмэхээс гадна бэлэг тэмдгийн агуулгатай ажи. Тэгвэл Монгол цагдаагийн сүр жавхааг илтгэх албан хаагчдын дүрмт хувцсыг цагдаагийн ерхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газар өнөөдрийн хүртэл урлаж байна. Цагдаагийн ерхий газрын тушаалаар 1992 онд цагдаа дотоодын цэргийн албан хаагчдын дүрмт хувцс хэрэгсэл бэлтгэн нийлүүлэгчийг үүрэгтэйгээр Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газар үүсгэн байгуулагдсан түүхтэй. За, манай байгууллага 1992 онд цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар цагдаа дотоодын цэргийн албан хаагчдын дүрмт хувцс, материал, бусад хэрэгслийн их загварыг одоо зохион бүтээх, ойж нийлүүлэх, хилийн чандд цахиалан бэлтгэх одоо зорилттайгаар байгуулагдсан. Түүнээс хойш одоо 25 дахь жилдээ үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. Үүсэн байгуулагдсныхаа 25 жилийн ойтойгоо золгож байгаа тус үйлдвэрийн үе үеийн удирдлагууд, үйлдвэрийн шавыг тавьж бүтээн байгуулалт хилцэж явсан ахмадууд, мөн ахмадуудынхаа үйл хэрэг зорилгыг залгамжлан үргэлжлүүлж яваа уран гартаа үйлчин хамт олондоо удирдах дээд байгууллагын үе үеийн удирдлагууд алба хаагчдад харилцагч байгууллагуудад Төүг тойм баярын халуу мэндийг өргөн дэвшүүлье. Баялаг дэмжих дэмжин нэвтрүүлгийн баг за 25 жилийн төгт цагдаагийн ерхэн газрын Цагаан Шонхор төрөмчд үйлдвэрийн газарт хүрэлцээрэд байна. За, өдгөө тус үйлдвэр маань цагдаа дотоодын цэрэг хуульч яамны харьяа газар агентлагуудын алба хаагчдын дүрмт хувцсыг бэлтгэн нийлүүлдэг. За, мөн бүх төрлийн хөдөлмөр хамгаалалт болон дүрмт хувцсыг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэдэг мэрэгсэн хамт олон юм аа. Ингээд цагдаагийн ерхэн газрын Цагаан Шонхор төрөмчд үйлдвэрийн газартай хамтдаа танилцъя. Цагдаагийн ерхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газар нь цагдаагийн албан хаагчид болон дотоодын цэрэг хуульцсан яамны харьяа газар агентлагуудын албан хаагчдын дүрмт хувцс хэрэгслийг стандарт технологийн дагуу бэлтгэн нийлүүлэхийн сацуу албан хаагчдын дүрмт хувцсыг шинжлэх удаа дараагийн арга хэмжээнд оролцсон цамц, зангиа, цолны болон малгайн тэмдэг, цацруулагчтай хамтаац, зуны сарвчтай малгай зэргийг их загварыг нь гарган 20 гаруй төрлөөр хувцс дагалдах хэрэгслүүдийг бэлтгэн нийлүүлсээр иржээ. Манай үлдэр 1992 онд анх байгуулагдсан 10-р тоног төхөөрөмжтэй 5-6 ойдлчнтайгаар байгуулагдчихсан. Би 1996 онд ойдлчнаас мастер хүртэл одоо хүртэл ажиллаж байна. А, манай үлдэр нь одоо сүүлийн үеийн тоног төхөөрөмжээр тоноглогдсон 60-ад тоног төхөөрөмжтэй 80 гаруй ажилчтайгаар жилдээ 20 мянган хос ус үйлдвэрлэх хүчин чадалтай ажиллаж байна. А, манай үлдэр нь одоо шинэ залуу шинээр ирсэн ажилчдыг бол дадлуулахын тулд уур чадвартай ахмад олон жил ажилласан ахмадуудад дадлуулж халамжтай хүмүүжүүлэх юугаар ажиллаж дадлуулдаг. 25 жилийн түүхт цагдаагийн ерөнхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газар нь захиргаа, ойдлын хоёр тасаг, эскүрийн тасаг, захиалх хувцсны тасаг, гүйцэтгэх тасаг гэсэн үндсэн 5 тасагтай. Тус үйлдвэр нь жилд 300-аас 400 сая төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байсан бол одоо ихний жилд 1 тэрбум төгрөгийн орлоготой ажилдаг улсын томоохон үйлдвэрүүдийн нэг болон өрөгчжээ. Сүүлийн жилүүдэд үйлдвэрийнхээ хүчин чадлыг нэмэгдүүлж, хөдөлмөрийн бүтээмжийг сайжруулах зорилгоор Монголд 3 байдаг эсгүүрийн хар зураг, үлгэрийн компьютерийн машиныг үйлдвэрлэлтэд нэвтрүүлжээ. Ингэснээр тус үйлдвэрийн эсгүүрийн тасгийн хөдөлмөрийн бүтээмж нэмэгдэн, даавууны хэмнэлт ч гарах болсон байна. Бид нар анх нөгөө энэ эсвэр хэрэгтэй даун дээр бүх үлгэрүүд ингээ байрлуулад ингээ зурдаг байсан байхгүй. Одоо бол манай үлдэр нөгөө бидний ажил хүн хүчлээд ийм машинтай болоод энэ дээр болохоор шууд нөгөө компьютертэй нөгөө дэлгэцэн дээр гарч ирээд тэрнийгээ шууд хар цаасан дээр зураад тэгээ одоо бидний нөгөө түрүүнд нь гараар үлдэрлээд ийжсэн бүтээгдэхүүн хад бол цөөхөн тооны гардаг байсан. 100 км давхарлал даа гэж гар ажиллагаа хийдээс. А, тэрнээс хойш ийм машинтай болсноор болоод хэдэн давхраар нь зурга зураад нөгөө юм дээрээс гарсан зургаараа буулгаад тэгээ шууд огтлол зурган байх болохоор тэгж гарснаар бол манай үлдэрийн бүтээгдэхүүн бол сайжирсан, олон тооноор гардаг болсон. А, тэгээд бидний хөдөлмөрийн амжилт гэсэн их юу болсон. Хөнгөрчлсөн. Мөн үйлдвэрлэлдээ шинээр хатамлын машиныг нэвтрүүлснээр албан хаагчдын хандсан бэлэгдэл, нэр цусны бүлэг, лого зэргийг өөрсдөө хийдэг болсон зэрэг олон төвшөлт технологиудыг нэвтрүүлсэн байна.
Үйлдвэрийнхэн үйл ажиллагааг тасралтгүй явуулах, мэрэгчсэн боловсон хүчнээр хангах, нөөц бүрдүүлэх ажлыг зохион байгуулж ажилласнаар тус үйлдвэр нь Цагаргааны 15 албан хаагчтай, эсгүүр оюутлын 3 тасагт 65 ажилчид ажиллаж байгаагаас оюутлчдын 55 буюу 89.2% нь 18-аас 35 насны залуучууд, 23 буюу 53.4% нь оюутлын чиглэлээр мэрэгчсэн, 29 буюу 67.4% нь 3-аас 25 жил ажилласан гадаад болон дотоодын дээд сургууль төгссөн мастер, технологч, ажлын дадлаг туршлагатай оюутлчид зэрэг чадварлаг боловсон хүчнээр хангагдаад байна. Анх 10 орчим тоног төхөөрөмж мөн тооны одоо ажилчтайгаар үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн тус үйлдвэр маань өөрийн санхүүгийн хүчин чадалтай тулгуурлан машин тоног төхөөрөмж болон оюутлчдийн тоог нэмэгдүүлэн үйлдвэрийн хүчин чадлыг одоо дээшлүүлж бүтээгдэхүүний чанарыг одоо сайжруулж үр дүнг нь дээшлүүлэх олон талт арга хэмжээнүүдийг үе шаттайгаар зохион байгуулж ирсэн юм аа. За манай байгууллагын зорилго бол одоо чанартай бүтээгдэхүүн соёлт шуурхай үйлчлэгээр хэрэглэгчдийг баярлуулан үтэн гэсэн ийм эрхэм зорилготой. Цагдаагийн ерхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газар нь тоног төхөөрөмжийн шинжилэл болон оюутлын дамжлаг, шугамын өргөтгөл хийн үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлээ зогсохгүй үйлдвэрийн ажилчдийн ажиллах орчин нөхцөлийг сайжруулсаар ирсэн байна. Төрийн төлөөх үйлсэд гар бие оролцсон зэрэг цагдаагийн албан хаагчдын сүр жавхааг илтгэх дүрмт хувцсыг Цагдаагийн ерхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газрын чадварлаг хамт олон тодорхойлж, учиг бүртээ ухаанаа шингэн урлаж байна. Би энэ үйлдвэрт ажиллаад 12 жил болж байгаа. Манай үйлдвэр бол одоо дүрмт хувцас ойддаг. Тэгээ одоо манай үйлдвэр бол маш тогтчилт. Ажлын орчин бол маш сайжирж байгаа. Энэ үйлдвэрт ажиллахад урамтай сайхан байдаг. Миний хувьд бол одоо энд нэг 10 жил гарсан болж байна. Аа тэгээ үйлдвэрийнхээ хувьд бол манайх сайхан өргөжж байгаа. Орчныг нэ амьдрах орчин одоо тэгэл хүмүүсийг ажиллах орчноор бол маш сайхан хангаж өгсөн. Ер нь бид нар чи ажлын их хэв цагаа бол эндээ өнгөрөөж байгаа шүү дээ. Манай үйлдвэр нь нийгмийн хариуцлагын хав хүрээнд дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хилцтэйгээ хамтран ажил өтөхтэй хайж байгаа эмзэг давхаргын иргэд болон өрх толгоос эхчүүдийг ажлын байраар хангах уднаас үйлдвэр дээр сургалт зохион байгуулан ажлын байраар хангаж ажиллаж байна. Мөн ажилчтайхаа нийгмийн асуудал руу чиглэсэн ажлын хүрээнд олон жил өтөх зүтгэлтэй ажилласан ажилчдаа төрийн дэд одон медаль болон ямт хамгаан газраатын шагналуудад тодорхойлох төрийн тусгай албаагчдын нэгдсэн эмнэлэг тогтсон хуваарийн дагуу урьдчилсан сэргийлэх хэмжээ үзлэгт хамрагдуулах мөн ажиллах орчны тогтчлтыг нь сайжруулах зэрэг олон талт арга хэмжээ зохион байгуулан ажиллаж байна. Монгол улсын хүчний байгууллагуудын дүрмт хувцас хэрэглэлийг үйлдвэрлэхийн зэрэгцээ, өвөл зууны ажлын болон хөдөлмөр хамгааллын хувцас хэрэглэл, офисын ажилчдын дүрмт хувцас зэрэг оюумал бүтээгдэхүүнүүдийг чанарын өндөр түвшинд бэлтгэн нийлүүлж байна. Манайд бөөнор захиалга авч олон тоогоор хурдан хугацаанд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг оюутлын газрууд тун цөөхөн байдаг. Тэгвэл Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газар нь олон тоогоор үйлдвэрлэх хүчин чадалтай гэдгээрээ бусдаас давуу талтай юм. Манай үйлдвэр одоо нэг цагдаагийн дөрөвд гувцснаас гадна гадны улсуудын дөрөвд гувцс ингээд ажлын гувцс захиалгаар болох олон төрлийн гувцс хийдэг. Тэрний нэг нь бол одоо энэ захиалгаар хэлгэсэн энэ хүний гувцс өөрөө яг юугаа хийгээл загвараа хэлээл. Тэгээ бид нэр тэрний дагав нь бизнес нь хэмжээ аваад энэ бүнд өсүүлж ингэж ойж өгдлээ. Оюумал бүтээгдэхүүнийг чанарын өндөр түвшинд захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр хурдан хугацаанд оюуж нийлүүлэх мэрэгчсэн ажилчдаар бага бүрдүүлсэн Цагдаагийн ерхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газраас энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтгэлээ. Чанартай бүтээгдэхүүн соёлч шуурхай үйлчилгээг хэрэглэгчтэй хүргэсээр ирсэн Цагдаагийн ерхий газрын Цагаан Шонхор төрийн өмчит үйлдвэрийн газрын хамт олондоо Төүгт 25 жилийн он баярын мэндийг хүргэе. Цаашид улам бүр одоо өргөжин хөгжиж хүчин чадлаа нэмэгдүүлэн ажиллах урам зориг ирч хүч манай хамт олонд дүүрэн байгааг бахархалтайгаар илэрхийлмээр байна. За ингээд үйлдвэрийг үүсгэн байгуулж халуун залуу насныхаа ирч хүчийг зориулан ажиллаж байсан ахмадуудаа өнөөдөр бүтээлч хөдөлмөрийнхаа үр шимийг хүртэж ажиллаж байгаа ажилчид эдгээр хүмүүсийнхээ ар гэрийнхэнд аз жаргал сайн сайхан бүхнийг өргөн дэвшүүлэх ялдамд Монголын баялаг бүтээгч
хүндэт үйлдвэрлэгч та бүхэндээ болон эх орныхоо үндэсний үйлдвэрлэлийг дэмжин ажиллаж ирсэн бүх хүмүүст болон удирдах дэд байгууллагын үе үеийн удирдлагууд, алба хаагчдад, харилцагч байгууллагуудаа хамт олонныхоо нэрийн өмнөөс хувиасаа чин сэтгэлийн халуун талархал илэрхийлж ажилд нь амжилт, аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Баялаг бүтээгчд бид хамтдаа бүгд